За ингээд сүүлийн үед интернетээр, сошиалоор нууц буюу таталцлын хүч гээл маш олон сонирхолтой бичлэгүүд, яриануд орж байна. Тэгээд өөрийн нэг өнцгөр бас энийг тайлбарлах гэж оролтё. Яагаад талархах ёстой гэж, яагаад бүх зүйлд талархаж баярлах ёстой гэж, яагаад эерэг байх ёстой гэж, юмний сайхныг олж харах нүдтэй байх ёстой гэж, яагаад заавал ингэх ёстой гэж. Хэрвээ та амьдралтаа сайн сайхныг хүсчэл байгаа бол талархлын энерги маш хүчтэй. Жишээ нь гэвэл ямар зүйлд та маш их баярлдаг вэ? Амьдрал тохиолдсон гой сайхан зүйл эргээд нэг дурстай. Жишээлбэл би бэлэг авлаа. Би баярлаа гэж хэлдэг. Би талархлаа гэж хэлдэг. Би ямар гоё юм бэ? Энэ баярлсан мэдрэмж үнэхээр гоё юм бэ? Яг энэ мэдрэмжийг яхад үгээр хэлэх юм бол ерөөсө талархлын мэдрэмж аахгүй юу? Яг өөрт хүсэж байгаа амьдрал буюу хүсэж байгаа зүйлээ өөрийн болцсон юм шиг мэдрэх тэр мэдрэмж энэ тархинд яг талархлын мэдрэмжээр очдог. Мөн хайрын мэдрэмж. Маа амар амгалангийн мэдрэмж. Тийм учраас л бид нар ижил энерги татахын тулд альва зүйлийн сайхныг нь олж харж баярлаж, баяр хүргэж, вау ямар гоё юм бэ. Тэр хүн тэр үгийг хэллээгээд хамраас өхөөд явах, онгроод явах нь юу ч хамаагүй. Танд гоё гэж бодогдчихвэл вау ямар гоё юм бэ. Энэ үгийг хэлж байгаа хүн өөрөө энергиэр дүүрдэг. Тийм учраас бид нар альва зүйл талархаж бай, юмний сайхныг олж харгий тагаа нь ийм учиртай. Тэхэн бол ижил энерги талра татаж таны амьдралд баярлахаар зүйлүүд татагдаж ирнэ гэсэн үг. Яг уу энэ яаж ажилтгийг нь тэгж их бодох хэрэггүй. Ер нь тэгж ажилтдаг, компьютер шиг ажилтдаг. Та анзаарсан уу? Facebook дээр морины тухайл постн дээр лайк дараад коммент бичээд ивэл тань дээр дандаа морины тухай юм гарч ирнэ. Компьютерийн тухайл юм сонирхоод үзээд ивэл яг тэрнтэй чинь адилхан юм гарч ирнэ. Facebook, YouTube энэ social ертөнд чинь тэр чигтээ хиймэл оюухан хүний тархитай ижиллэлээр зохион бүтээгдсэн. Хүн юун дээр анхаарлаа төвлөрүүлэн тэр зүйлээ л таны амьдралд санал болгоно. Төстэй зүйлүүдийг санал болгоно гэсэн үг. Ягаад таны сонирхтгүй зүйлүүд заримдаа YouTube дээр ч гараад ирдээ, ягаад Facebook дээр гарч ирдээ. Тантай зүг нэг бичлэгийг нэг хэдэн мянган хүн хамтдаа үзсэн дээ. Тэр хүмүүсийн дуртай бичлэгүүдийг танд санал болгодог гэсэн үг. Тийм байдлаар танд шинэ зүйлүүд орж ирдэг, төсөөтэй зүйлүүд нь орж ирдэг гэсэн үг. Та тэгэхээр амьдралдаа талархсан, баярлсан, аз жаргалтай, амар амгалан 50 мэдрэмжийг хүсчээвэл яг тэр мэдрэмжийг одоо авч сурах хэрэгтэй. Уурлал, гунигхлал, гомдлол, биел болохгүй, миний амьдрал хэцүү байна, би ийм байна, тийм байна гэсэн мэдрэмжийг хит удаан авах хэрэггүй. Би таныг огт бити мэдрэг гэж байгаа юм бол биш. Тодорхой цаг мөчид мэдрээд, гунигглаад, гутраад, оо за би угаасаа л надад ийм тохиолдчихлоо, энэ бодит үнэн. Тэгвэр хүлээж аваад сэтгэл хөдлөлөө ил гаргаад дараа нь харин за энэ асуудлыг би яаж шийдэх вэ? Яаж шийдвэл миний сэтгэл амархаар байна? Яаж шийдвэл асуудал шийдэгдэхэр байна гэдгийг дараа нь бодох хэрэгтэй. Түүнээсээ сэтгэл хөдлөлөө төгчээл, би гунигэлж болохгүй, би ууралж болохгүй, би бурууг олж харж чадахгүй гэдэг. Таны сэтгэлийг тавгуу төлөөд стресстэйгээр байгаа зүйлүүд бол хүчээр алга болгон гэж байхгүй. Тухайн асуудлуудыг шийдэж явах нь зүйтэй. Гол нь тэр зүйлд хандах хандлах чинь өөрчлөгдөх ёстой байхгүй юу? Амьдрал зовлон бишэл гарч ирж л байдаг. Гэхдээ та түүнийг шийдэх хүсэл эрмэлзэлтэй байгаа, түүнийг шийдчих юм бол та эргээд эерэг, тайван, жаргалтай, талархсан энергитэй амьдрал руугаа эргээд орох нэ.
Тийм учраас та амьдралдаа сайн сайхныг хүсч байвал энэ амьдралдаа баярлсан, талархсан энергийг өөртөө мэдрэх нь чухал ах нэ. Талархлын хүч үнэхээр хүчтэй шүү. Эхэндээ чи энийг мэдрэхэд айгүй хэцүү байдаг. Зүгээр төсөөлдөг байхгүй. Одоо ингээд би нэг амьдралаас нэг хүсэж штэ одоо. За жижигхан зүйл гэвэл нэг палаж, дайшин цөхслээ гэж бодъё. Цэцэгтэй, гоё дэргүр хормоотой. Тэр палажаа өмсөөд би яаж мэдрэх байсан болоо? Гоё эргэлдээл, зуны гудамжаар алхаал. Би өөрийгөө хөөрхөн харагдчихин гэж бодоод гэдэг ч юм уу. Энэ байдлаар тэр зүйлээ авцсан юм шиг бодож төсөөлж ирэх эхлэхэд тарих талхарсан энергиэр дүүргээд таны амьдрал яг тэрнтэй төстэй зүйлүүдийг бий болгож эхэлнэ. Хитийн нарийн нэгт төлөвлөн төсөөлнө. Тэр яг тэр чигтээ таньдын амьдрал бий болตก. Аа жоохон бүдүүн, холуур тий, дүүр машин төсөөлж болно шүү дээ. Ямар загварын машин, хитэн оных нь хамаагүй, зүгээр машин төсөөлвөл мэдээж зүгээр л машин л орж ирнэ. Харин бүр наривчлалтай хаалх нь тийм хээтэй гэдэг ч юм уу тий. Бүр нилээн деталтай төсөөлж чадах юм бол яг тэр загвараар орж ирдэг. Нилээн хүчтэй. Одоо ч гэсэн би энийг хийх гэж хичээж байгаа. Төвлөрч сурах гэж байгаа. Яг нүдэндээ харагдтал төсөөлж сурах гэж байна. Сурж байна, хичээж байна. Зарим нэг зүйл нь бол нэгээс хоёр өдрийн дотор биелэх жишээний зарим нэг зүйл нь нилээн ууддаг. Гэтэ хэр их би итгэхээс хамаарна л та. Би өөрөө итгэж чадах юм бол би тэр зүйлийг авах гэдэгтээ итгэж чадах юм бол хурдан бэлдэг. Харин итгэж чадахгүй жоох эргэлзээ байгалах юм бол биелэхгүй байсаар л байдаг. Гих байдлаар энэ талхарлын хүч үнэхээр агуу шүү. Энэ амьдралдаа талхахаарэ. За ингээд энэ ойлголтоо өгсөн одоо та бүхэндээ одоо байгаа гариг ихэрс байгаа орчиндөө талархах хідэн үг хэлж өгье. Энэ оршихуудаан талархаж байна. Дэлхийн ертөнцид талархаж байна. Амьд байгаа амьтны нэг бүрийг ургамал эд зүйлс нэг бүрийг өөртөө багтааж энерж харилж байдаг дэлхийд энэ талархаж байна. Дэлхийг дагуулж явж дагаж үргэлж хамттай байдаг сарандаа талархаж байна. Нарны энергийг өөртөө хоригдлуулж шүнийн цагаар дэлхий биднэр руугаа гэрэл гэгээгээ түгэж байдаг сарандаа талархаж байна. Нарандаа талархаж байна. Бүх амьд оршихуйг гэрлээрээ түгэж хайр энерлэр түгэж гэрэлтүүлж байдаг талархаж байна. Дулаа энергиэрээ биднийг дулаацуулж байдаг талархаж байна. Нар байхгүй болвол амьд амтан үүсэхгүй байх байсан. Нарандаа талархаж байна. Энэ дэлхийд, энэ ертөнцид оршиж байгаа бүх оршихуйд талархаж байна. Бүх сүнснүүдэд талархаж байна. Бүх ухамсруудад талархаж байна. Бидний амьдралд сайнаар нөлөөлж байгаа, бидэнд тусалж байгаа бүх ухамсруудад, бүх сүнснүүдэд, бүх оршихууд талархаж байна. Өвөг дээдстэй талархаж байна. Өвөг дээдс минь үр хүүхдийн хаан сайн сайхны төлөө бидний хаан харж манж хайрлан инэрж байгаа бид үргэлж мэдэрч байдаг бүх зүйлд талархаж байна. Яг одоо сонсоод сууж байгаа бүх хүмүүстэй талархаж байна. Та бол утга учиртай ирсэн оршихуй. Тэр өөрийн утга учирыг олж энэ ертөнцид хийх өөрийн үүргийг олж илрүүлж түүнийгээ хийж утга учиртай аз жаргалтай амьдралд амьдрахыг хүсэж байна. Өөрт сайн сайхныг хүсэж байвал өөрөө түүнийг мэдрээд үзээрэй. Аз жаргал гэдэг бол амар амгалан тайван инээмсэглэх, тайван байхыг хэлнэ. Альва асуудлыг хүчрийн тунгааж, асуудлыг тунгаан бодож шийдвэрлэдэг тайван зүрх сэтгэлтэй байгаарэ. Яруу, ууруу, гомдол, цөхрөл, харамсал, дүүрэн шийдрүүд үргэлж
буруу үр дагаврыг авчирдаг. Тэм учраас шийдвэр нэг гарах бүртээ сэргэг ухамсараар бодож хийж байгаарэ. Хүмүүний амьдрал өөрөө гайхамшигтай, гайхалтай бүтээл. Дараагийн үйл явдлыг хинч таашгүй, хинч таны амьдралыг өөрчлөх хүч байхгүй, хиндэж байхгүй. Гагцгүй таны итгэл үнэмшлэр таны амьдрал зурагдах болно. Хүн өөрийнхөө ирээдүйн амьдралыг зургалдаг. Яагаад энэ шашин номлууд бидэрт сургаал номлолтой айлтгаж байгаа вэ? Яагаад ич хэдийн хүчээр бидрийг хүчээр ингээд юм хийлгүүлж чадахгүй байгаа вэ? Хүн бол өөрөө бүтээгч хүчрэхэд зүйл учраас ич хэдийн хүчээр хийх боломжгүй, хүнийг өөрийнх нь итгэлийн хүчээр тэр бүх зүйлүүдийг хийлгүүлдэг. Таныг юунд итгэн түүнийгээ хийх чадвартайг мэддэг. Би бол таныг өөртөө итгэсэ гэж хүсэж байна. Та юуг ч хийх чадна. Гагцгүй тэр нь зөв зүйлийн төлөө байх нь чухал үзээ. Анхаарал тавин сонссон та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.